Энэ өдрийн мэндийг хүргэе. Бид нар одоо Малмö дахь аяллын part 2 сүүлийнхээ өмнөх vlog оор харуулсан газар руугаа буцаа явах гэж байна. Yes. Ийм юм өмссөн байна. Ийм бикини гадуураа өмсдөг ийм нэг торон. Аягүй хөөрхөн. Гадаа аймар халуун байна, 26 градус. За энэ охин хөмсгөө будуулъя гэх юм. Comfy. Хөмсөг бол бурхны бүтээл. Бурхнаас өгсөн бэлэг хүртээ. Даал шүртээ. Бурхан надаа Нүгэл хөмсөг өгөөгүй юм даа. Гэл. Яг бүр ингээ өөр улсад Америкийн нөгөө аймар нуурнууд идэв штэ. Тийм газар ирсэн юм санагдчихлаа. Вау, энийг тайлан барьчихна. Йоо, ямар халуун юм бэ? Аймар халуун байна. Халуун байна. Дулаахан аймар. Халуун байна, шатаж байна. Йоо, за за. Жоохон салхитай байна аялал ч юм уу. Тийм байна. Би нараа ингээл хав хар замагнууд тийш ингээд тэр бүр тэр тэнд ингээ хүмүүс алхаж. Бид нар буцаж орж ирж хувцас солилцоод хоол идэхээ гарч байна. Би бүр аймар Би бүр аймар идэхтэй орох дуртай. Энэ говь гээд нөө Монгол юм уу? Говь. Мөн ч юм биш юм уу? Говь брэндийн юмнууд гэж юу? Нөө ноолуурын юу биш юм биш үү? Арай үгүй юм байна. Биш ээ, наа биш ээ. Хэдээс орох уу? За тэгэл та. Thank you. So халамжтай. Бид нар өнөөдөр сүүлийн шөнө яах чинь нөгөө нэг электрон скутер те? Аха. Электрон скутер унах гээд явж чинь. Би ерөөсөө тийм унаж байгаагүй. Тэгээ Бику намайг сундал намайг жаргаана гэсэн. Машин зам руу болгоомжтой. Би дугуй унадаг юм билүү? Скутер аймар юм байна. Би тэрний оронд дугуй уналаа. Hello Marla. Hello. Hello. Сайн уу Марлагийн vlog ны үзэгчид ээ. Дугуй унах ямар байна? Гоё. Болж та. Аа. Өглөөний минь. Бүрийн 4 цаг болж байна. Бид нар далайн цэнэ нар гарахыг харах гэж ирсэн. Тэнтэй тэнд онгоц явж байна. Одоо 4:23 болж байна. Тэгээ 4:23-т нар гэсэн. За одоо дугуйгаа унацгаад харьлаа. Бид нар дугуйгаар бараг 20 минут явж ирсэн байх шүү дээ. 30 минут бараг. Бүртгүүлээд тэгэл авчдаг аймар аятайхан юм билээ. Бид нар юунаас ирчлээ. Дугуйгаар яваад тэг унтахаас өмнө нэг ус өглөөний цайгаа уучих юм тий. Тэгээ бид нар өнөөдөр 12-оос check out хийнэ. Тэгэхээр 12 хүртэл 12 11 11 11 30 хүртэл юм да. Өглөөний мэнд. Бид нар хотелээсээ check out хийчлээ. Би ингээд түлэгдсэн өчигдөр. Ийм улаан аймар хорсож байна. Битгий арьсанд хуулраасай. Арьсанд хуулруул яа. Нуруу муруунд тэгдэг шүү дээ. Нурууных тэгдэг. Тийм цээжнийх тэгдэг юм уу? Тийм хоёр хацар бас тэгдэг юм шиг. Унтахаар болохоор гэдэг байх юм дээ. 13. Я дугуйгаа авъя. Минийх 12. Nice. Тийм ээ. 50 50. Оо чи нэрээ яг өөрийнхөө нэрээ За бид нар хотелдээ буцаад ирчлээ. Одоо цаг 2 цагийн дараа вагондоо сууна. Гэхдээ манай вагон хоцорч магадгүй гэнэ. Нэг алдаанаас болоод. Кат. Өө чичлээ штэ. Үнэхээр л нойр мойрыг умартан тонлоо. Нойр бол юу л байлаа. Bye bye. Манай явлаа. Баяртай. Баяртай, баяртай. Bye. Малмай гоё байлаа. Малмай was so good. За за хоол идье. Бурхан минь өлсөж бай. Max бургер. Гэхдээ KFC-ийн бургертэй бас. Йоо. За good morning, good afternoon, good day. Бид хэд одоо бид хэд шээ. Тийм ээ бид хэд Малмагаас ирээд 2 3 хоносон байна. Малмагаас ирээд шууд бичлэгээ влогоо үргэлжлүүлэх гэсэн чинь ажиллаж мажлаа. Би сая гарч нэг захиалсан бараагаа авчаад ирлээ. Энэ нь юуны миний нүүрний хэрэгслүүд, нүүр арьс арчилгааны хэрэгслүүд айгүй хэцүү нүүрний ингээ будаг мудаг нэг юм дуусахаар ингээ бүх юм дуусчихдээ штэ. Айгүй хэцүү. Нүдний тос байна. Энэ нүд setting spray, нүүр угаадаг cleansing саван. What? Hello. Яагаад ийм том байгаа? 200 мл гинэ. Чи бараг хэдэн сараар нь түрхчих юм шиг бай, жил түрхчих юм шиг. Миний өмнөх нь ийм жижигхэн. Энэ хэдийн 30 мл. Тийм бахаа аймар үнэтэй байсан. My God. Oh my God. Ирара. Миний нүүрний тос манайхан. За ямар ч байсан тэгээ бид нар найзтайраа хийх эхний аялал ингээд дууссан. Иймэрхүү болж өнгөрсөн. Яг тэгээ бүх гоё юмнуудыг нь оруулж влогонд оруулж чадаагүй л дээ. Гэхдээ жоохон жоохон хэсгүүдээс нь оруулсан. Бидний дараагийн аялал гэвэл бид нар одоо нэг өөр нэг юм хот руу биш, өөр нэг гоё нэг тийм хөдөө газар руу явж үзье гэж бодож байгаа. Ийм том тостой боллоо. Аймар тэнэг юм бай. Эндээ жоох нэг аваад хийчээд ингээ гадуур явж явахдаа авч явж идэм билээ. Тэгэхгүй бол ийм юм цүнхэндээ чирээд ижээ. Цүнхэндээ чирээд явна гэвэл аймар юу үсттэй тий. За тэгээ Малмагийнхаа влогийг энд хүргээд дуусгая. Үнэхээр <clears throat> найзтайгаа гоё аялаад ирлээ. Хэрвээ үзэж байгаа хүмүүсээ Шведэд байдаг бол. Заавалчгүй Малмө явж үзээрэй. Үнэхээр гоё газар идэл, ялангуяа тэр далайн хэсгээр нь. Тэгээд энэ влог маань та нарт таалагдсан гэж найдъя. Үзсэнд маш их маш их баярлалаа. Тэгээд дараагийнхаа влогоор уулзъя. Тэр баяртай.